За захын амхаа төрөн шугамдаг болсон. Уурхаж юм уу байсан мөнх чаргалын ингчин. Оноо нэрцэг өртөллөө. 2 дугаар хилчин тоглолтын оноо 18-21. За ууган зул эргээд талбайд гарч байна. Давуулагч хамаадаг шин барилдаар орж ирлээ. Багийн 2 дахь солилцоо. 3 дахь солилцоо юм байна. Холон дугаар чаа солилцоо уурхаж. Я нэлийн хөөрсөн давалт явчлаа да. Давалтын бүх талбайн гад удаад 22-18 болоод оноо өөрчлөгдлөө. За эхний хэсгийн тоглолтыг 25-18-аар OBS авсан. Хэдүүлж чинь тоглолтод оноод ирэв гарсан 4 оноо тэргүүлэлтээ. За аврах чинь гүлбэс тоглолтын 2 дахь цусралга авлаа. Энэ мо төвдрүүл хийчих. Ингээл ах юм. Зүгээр л давалтаа хийчихлээ. Наач одоо хоогуу салсан шүү дээ. Тэгээ чи өөрөө харалтаа. Би чамаа цаашаа цаа чи гол дохчих чинь тэнд үйдэж шүү дээ. Цаашаа гар гэж авах чинь эндээ очих мөрөлдөө явж шүү дээ. Энд чинь зүгээр наадхийн нэг авчих шүү дээ. Тэгээ хоорондоо ингэ яриа зогсолтой. Яг ингэ зулаа заагаад үг энэ би. Доктор нь ярьж өгөхгүй бол би бүгдийн араас хэлчих. Миний яг хэлснийг дахиад давтаад явна шүү дээ. Тэрийгэ үүсгэж явна. За энэ чинь тоглолтод гадна зэгийн тоглолтод дээр санаа олдож байна шүү. Энд тоглолтод яаж тавхна харцгаая. Гой солруулж хийж явлаа ууган зул. Инх чингийн тоглоо. За шугам дагуулсан тоглоо. Манай гавсан. Инх чинь энэ чинь тоглолтод давуулаар оноо авдсан юм даа. Ойрхон 2 тоглоо нэг амжилттай гүйцэтгээд оноог ортоллаа. За насан бэнгэр болгоо. Уган зул хамгааллаа. Холынгийн толгоо хамгаалсан. За ариун жаргалын хамгаалтууд гайхалтай биш үү? Багийн хамгаалалт нуглагч. Сэр толгоо нэг чанартай явж чадахгүй байгаа даа. Уган зул хамгаалсан. За махад сэр толгоо байхгүй. Мөнх зүлийн нэмжултаар солон мөг давсан. Холынгийн толгоо. За бас ганцаар алттай хараад ирлээ дээ. Баяр Бисгэлэнгийн холон. Толгоогоор оноо алдуулсан. Хэрүүгийн 2 дугаар хэлцээний тоглолтын оноо нэрцээ 23-19 боллоо. За давлагч хамгаалагч шин барилт дээр болор хэдний гаргаж байна. Хобис. Энэ хэлцээний тоглолт ихний солилцоо. За зүс солилцоо одоо давтар оноо авчлаа. Даниэл чинь тоглолт нь хатан зүйя бодор хэлтнэгс 2 дугаар шобэсээс давтар оноо авсан байна. Ургач чингүүд бэс ингчэн давтар оноо авсан байна. Тавлт үзүүлэлт 2-1. 24-19 дугаар хажлын оноонд. 2 дугаар чинь тоглолт хажлын оноонд бага өргсөн. За дараагийн тус. Санд авлаа шүү. Ингчэнгийн хуралт. За ингчэн халтны хатан тоглоод хурд сул хуралтаар мөн гасан. 20-24 болгоод оноог өрчилж байна. За алдаа гарахгүйгээр 4 оноо авчиж тооцоо шилжүүлсэн. Урхаж юм дүв. За, нэг өдрийн хаалт нэгч авсан бомбог 4 дээр амжлаа. Голон 2 дугаар чин тогтын төгсрэг ийлээ. За алдаа бол нэг олон харагдахгүй шүү урхаж юм дүв. А хоббисэрэн тоглоо их яваад байна. Эхний чин тоглолт нь 17 тоглоо авсан байсан. 2 дугаар чин тоглолт нь 16 тоглоо оролт оноо авлаа.
За уурхаж хүлэг бүрд бол 9-10 тоглолт яваад байна. Нэг гэж нэг болтон тоглоомчаар. За уйлган дээр хаалтууд их гайхалтай байна шүү. Сая 2 дугаар жин тоглолт нь бол 3 хаалт нь авсан. Уурхаж хүлэг бүрд. Хоёрын 3 дахь хэлчин тоглолтын оноо 1-1. Эхний хэлчин тоглолтыг 25-18, 25-20 харьцаагаар хобби сүлэг авсан. За энэ дэ давуу тал авч байна. За багийн олон тоглогч Хөрлөбаатарын мөхсөл давуултаар оноо нэрцэг 2-1 болгож өрчлөлөө. За дараагийн давуултыг Болорман хүлэг авсан. Хатан заяаг нь өгөх. За нэм жилийн халтны гарлаа мөсгөл дутаад манай авч байгаа хатан заяа. Орох хэлцэн тоглолтын оноо нэрцээ 2-2. Алтан цэлийн тоглоо явасан. Насан биеийн алтарагч нэгэрсэнгүй. Сний тоглоныг. За болор хэдэн насан буян гэдэг одоо бас Чингэлийн дүрэг 5 дугаар сургууль Баталгар өгшин одоо бас удирдлагын дараа гэрчсэн юм тоглогч өгчдөө. Спорт мастер Баталгар өгшин удирдлагын дараа гэрчрээд хобби клубт одоо сэт тос. Сүүлийн 2-3 жил тоглолчдоо. За урдсын том дөрөв хэрсэн бүмгэн дээр 1 дугаараар идэвхсэн. Манай нэрцээ 3-3. Дамжуулт оновчтой. Яа, салт насартай хараша гарсан. Тав дээр хамгаалт хэмжээтэй боллоо. Хатан заяаг нь өгөхө. Оноог өөрчилсөн. Оноо нэрцээ 4-3. Хобби сгүлүү бананы тэрвэрлэлтэй. За дуслын талаас антин зөгчлөө. Гой дэмжилт. За дуслын зовсон бүмгэдэл. Хурсан алдаа сусч байна. Нарын тоглооныг оноо олгосон. Баасан дундын тоглооноо авч байгаа нэрцээ. 4-5 боллоо. За, Урхан Шин клубын нэгэн тоглолтыг бол тоглосоо шир үйлчлэн. А хоббисаа бол 3-р хэрцээтэйгээр хожил авах. Нэгэн тоглолт. За тавдруугийн болор төрөлдсөндөө бүмг нь гасаа хатан заяа. Тавдруугийн болор хуралдар мөгдлөхэд бүмг нь гачлаа. Манай ярцаа 6-4 хоёр онооны идэвхтэй болгоо дараагийн давалт руу гарч байна. Сайн давлаа шүү. За бүрэн бүмг дээр халан тоглогч очсон хэдич. Тогцоош өргөжилсэнгүй. Давалт руу наавлаа. Хатан заяа. Гурд хэлжин тоглолтын оноо 7-4, 3 оноо зэрэгт оноо олдож байна. Тэгээ хатан зэгийн тоглоход давалтууд толгойг олгож шүү. Зайтай бүмгээр ингчэн хуралдаар давсан шугамны гадар авчлаа. За өнөө 2 дугаар хэлжин тоглолтод 4 оноо зэрэг хөлөө хэлбэхан антын зүйл зэрж өсөн урхачин. Бандер салахгүй бол бас эхний тоглолтод ойрхон байж магадгүй. 1-р дэмжилт нэлээд шахтан дэмжилт төрс 2-р мөгийг хонд нуулах шуралдаар гаргалаа. Холонгийн тоглоо. За, барим сүүлийн холон. Өмнө 2 дугаар жин тоглолтын сайхан тоглолт харуулсан. 4 тоглоо 1 давалтыг амжилттай гүйцэтгэж 5 оноо авсан. Энийг чинь тоглолт.
Зя таван өнөө зэрэг яаж ярилах нь хамт харцгаая. Хатан зайгийн давалт дөрөглжилж байгаа. Ингчингийн давалгаа. Болормаг амгалан хэмжилттэй болсон сэрүүл толгоонд хулангийн хуралт. Хариалтнаар мөхцөл хамгааллаа. Сэрүүл толгоо ингчингийн давалгаа. Зя болормаг 5-6 дэрэм бүгнээ гарахгүй нэ. Хулангийн давалгаа явсан. Хамгаалт сайн. Баг хамгаалт нуусан ярин жиргэлийн хамгаалт. Сайн боллоо. За тор өрчөө. Хоб эсвэл бэс торн дөрөө даалт гаргачлаа. Торн дөрөө саалгаар бүх хурагдчих байна. За хоёр гол өгөөд энэ удаагийн лигийн төсөлд өрсөж байгаа бас нэлийн залуу төрөлхөнтэй баг гэдэг нь баг өгч шүү. Гой дэмжилт. Инхчингийн давтгаа намхалт нэг бүрэн шугамд агуулсан. За сураас авади шугамдсан давтгааны хамгаалаа дараас гатан цайгийн давтгаа. Нинжил хамгаалаа баасан дулмын давтгаа явуулсан. Захиал хулынгийн алт буцаалаа. За энэ дээр тоглолт дээр хол ногдох шалтгаан шиг давтцсан. За дугаараар нэг нь явуулсан бүр ихэд бас тоглолт үргэлжлэх юм бүгдээр ойлголцсонгөө давтгааны бүгд тарнаас гарсангөө. Хоёрын 3-р хэлчин тоглолтын өнөө 11-5. За хав эсвэл үбэс давалтан дээр давац рингийн насан буян гарсан давалтаа гүстгэлээ. Инхчингийн давтгаа. За хоёр алхамчлал талбад авсан. Сурасавади талбаар гоо татаа талтар ирсэн бүмэн дээр хатан зайг давтгаа. Хоёр алхам насаарлуулаад маш их чуурлаа. За мөнх чиргэрийн инхчин. Хуралтар мөнгө гажаанаа нэрцаг. 6-11 болгоод ойртолж байна. За баян зүгтүүргөөр ухаачин 21-р сургууль болон ухаачин бүлэгэд Тэрлэн даа тасж үлгчтэй спорт мастер Үлзий утагш оролцсон жирийн мастер Барьсаган тасж үлгчтэй бараг шүлэг хийж байгаа. Маш сайн хамт ажиллагаатай байгаа. Шинэ залуу тоглогчтой бас сонторч баг үрдүүлж одоо сулсын авраг клубын дэмцээ лиг нэмжнэг бол алдсгүй өрсөлдөж байгаа. За энэ жил эрэхтэй үгэл өрсөлдөсөнгөө эрэхтэй үг нэг эрчим клуб байсан юм хин одоо бас тоглож байгаа харагдана. За. Гон шугам явсан юм да. Шугамны газар өвчих юм байна сэнийг болохоо. Андан нэрц 13-6. Арас нинж өдрийн тоглоо. 5-6-ын юмнууд маш ихсэн тоглоо. Та багт амжлаа. За, утгын алдаагаар өнөөгөөд байна. 8-0 болж оноо өрчлөгдлөө. За, тоглоо явсангүй. Цулмаг гараад ирсэн. Хурлаа, хулан. Инхчингийн хаалт оновчтой. Яа, Сурасавади тоглоом хэмжээтэй гүйцэтгэж оноо олдлоо. Хоёрын шийдвэрлэх 3-р хэлжийн тоглолтын оноо 15-6 болоод өөрчлөгдлөө. За, Сурасавади гэж тоглогч эхний хэлжийн тоглолтын 4-р тоглоом хэмжээтэй гүйцэтгсэн. 2-р хэлжийн тоглолтод бас 4 оноо. За, энэ хэлжийн тоглолтын тоглоомын эхний оноо нь санах. Нийт 3-р хэлжийн тоглолтод бол 9 оноо авсан тоглож байна. За, багийн хамтан тоглогч Батцэргийн Сарангэрл давалтаа хийлээ. Я инхчингийн давтан дээр гол яалгамжтай пүрэгжээг алтан бүгээр гаж оноо олдууллаа. 3-р хэлжийн тоглолт онооны зэрэг 2 оронтой тоороо орж байна. Зэ амт тоглогчоор батцдаг талбайд гарсан ууган зуу суулаа. Мөнх зуу суугаад голын алтан дээр Эминак гаргаж байна. 2 сэлц зарууллаа. Алтан зулын тоглоом авлаа. Тэгээ алтан зул нин жилэр гээд одоо бас олон жир мастер утмын бэрсэг магшин өөрсдийнх нь одоо бас өөрийнх нь одоо бэлтгэсэн
гарын шимнэр скутер юмгаас гаргаж ирсэн хөлөөчд сайхан нуруулгыг тоглогч байгаа да. За 7-16 бол одоо нөрцсөн инг чингийн давалт явлаа. За нэгдүгээр дэмжлэгт хөрвж явсан гаргаж явсан бүгдээр талтай дэмжлэгтэй болоо сул бүгд авсан. Нинж жолрын хуурал. За хөрвж явя дахиад бүгд гадаа да. Ойрхон хоёр хаалтаар бүгд гадаа чананы яцсаг холдуулж байна. За хоб эцэсний нэлжлэг болтно 3 хаалт оноо авч байгаа маань. За хөрвж явя 2 хаалт, насан буй ингээ 1 хаалт. Оноо авчээ. Хариалтын зур гоё мшигсэн. Хатан сая биерэ хамгаалцсан. 19-нд тоглоо. Хатан хэр байсан гээ халуур явлаа. Анаа нэрцээ 8-17. За, эмн асуугаад давлах шамаалагч барил дээр ууган зул гарч ирж байна. Гарааны олон тоглогч мөнх цол иргэд талбад орсон. Урхаач гүлүүбийн нээлч нөхдийн 4-т солилцоо. Хоёр дахь гаргалт өгсөн Сурасавади тоглоо хүсэлгсэн хамглалаа суулгараад ирлээ. За зүрх сулмаг давсан сулржин сум мөнгөнээр нин жолор хурсан. За шууд толбоод нин жолорын тоглоо. За 6-1 юм болор мушигсан энэ да. Холон дог саран гэрлийн хамгаалтнаас гараа авчлаа. За баг ахлагч бат төрийн нин жолор анаг өртүүлсэн 3 дахь хилжин тоглолтын оноо найрцаа 9-17 болоод анаа өрчлөгдлөө. Давуу тал авсан. Сэ аврагч гүлүг бэс. Эрхэн бэрийн ууган зул давуу тал мөнгө галаа. Хондогдогч мөнх зул давуу талаар авч авсан ууган зулын давуу тал санаа авсан 2 давуу талт. За. Халтгач зэрэг тавьжээ. Нин жолрын тоглооны авшраа нэрцээ хөрслөгдөж байна. Арон гуараис. За, тав зургад хав осон цай байлаа. Хатан зээ харин зэнт нь бүмбүг нэг жанаг нэрцаг 2013 болгоод өрчилж байна. Яар хсара давталцсан. Давтын бүмбүг дөрөнгөс гарсангүй. Орлаа насан буюу. Хорин 14 болоод 3 дахь хилжин тоглолтын оноо холдож байна. Захны хилжин тоглолтод 25-8 25 20 хайцаатаагаар хожлог авсан Хобис. За 3 дахь хилжин тоглолтод 7 оноогийн тэргүүлэлтээ манад ирглаа да. Сул мөгд аваад байна. За урс хамгаалалт ирсэн бүгийг холон дугдаг шуралтаа гаргасан. Баасан бол минь тоглоо. За тоглоогоор наа удаагшаа давлт юм өсрө алхлаа. 15-21 болоод хана өөрчлөгдлөө. За ойлалтын зүгээр маш их давтлаа удаа авчлаа хөлөн. 7 оны зэрэг хадгалж байна. Хобис. За Тайландас лиг нортой. За тасчлагчаас усгаад адас мэрэгчлээ авширсан. Тэг нэмсэн төрсөлдөж байна да. Хобисийн эхний тоглолт. За Урхач гүлүүбийн хувьд л эхний тоглолт Улаанбаатар гүлүүбийн хувьд 3-т хэцээд байгаа. Хашиг төлөөсөн. Тэ алтан цолын тоглох нь авсан. Халны гартаа тоглохны мөнгө талбаан гадна буулаа. 16-22 удаад оноо өртлөө.
За хоёр дөрвөн дээр татал очсон. Наталтамжилтаа болоод инхчингийн таталтаар сул давлаа. Гой таталт байлаа. Хоёр дуу гаргаад өгсөн. Болор эдний толгоо. За нинжилэр дээр холболт намдсан. 6-1 болор дутгаж гаргаад болор эдний толгоо. Нинжилэрийн хаалт оновчтой. Хатан цайгийн толгоо. Инхчин 6 дээр басгаад ирсэн. Ууган цолын толгоо. Хатан цайгийн толгоо. За захын хаалтны гарлуун маш их толгоо гаргачихлаа. Хатан цайа. Хоёслон оноо бага өргөлээ. За энэ чинь голтон 6 толгоо нэг давуулт амжилттай үүсгэсэн тоглож байна шүү хатан цайа. Хулангийн давуулалт. Тавхаг болглоо. Сулмаг гараад ирлээ. Хоёр дуу гаргаад өгсөн. Болор эдний хуралт. Болор эдний толгоо. За болор эднэр 3 яваад сүүлийн толгоо үрдэнтэй. Тоглолтын төгсгөлийг хийлээ. За шид дүрлэх хуралт хэлжин тоглолтод 25-16 хайлцаагаар хобби сүүлийн ажиллаад 3 дахь хайлцаагаар 2022 оны үндэсний лигийн тэмцээний эхний төрөгийн эхний ажлаа авч байна.